Анхаарарай, анхаарарай. Турк улсын Стамбул хотоос мэдээлж байна. Гадаадд байгаа монголчуудад зориулсан Монгол интернет радио Стамбул хотоос шууд эфирээ онлайнаар цацаж эхэллээ. Байна уу? За, өнгөрлөгчтэй холбогдсон байна уу? Тийм байна, юм бэ. За, яг одоо тантай Турк улсын Стамбул хотоос Аймагт радиоос мэджилж байна. Танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн хамгаалалт өдөр Мартин 8-ны мэндийг хүргэе. За, баярлалаа. За, энэ цаг мөчөд танд хайртай ихч оюун гэрэлтэй дүү итгэлийнхэн зүгээс айдоны мэнчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. За. За, хайртай ихчтэй хязгааргүй хайртай шүү таныг маш их санаж байна. Удахгүй уулзахын ерөөлийг дэвшүүлье. За, тэгээ энхүү сайхан баярын өдрийн мэндийг дэвшүүлээд хайртай дүүгийн тань зүгээс айдоны мэнчилгээг тань уламжлахад таатай байна. За, баярлалаа. Ямар гоё. За, тэгээ ихчтэй зориулаад дуучин жахлан эрдэнэ чимэг нарын хамтранд болсон хар хархан хар цэмээ хуран бүтээлийг зориулахыг хүссэн байна. Хоёр дахь хуран бүтээлийг нь миний хайртай ихчийн дуртай дуугаар сонгороо гэсэн байна. Та ямар хуран бүтээл сонсохыг хүсэж байна? За, тийм ээ, үнэхээр гоё дуу байна, тийм ээ. За, тэгвэл эхний хуран бүтээл таны хайртай дуу итгэлийн зүгээс жахлан эрдэнэ чимэг нарын хамтранд болсон хар хархан хар цэмээ хуран бүтээлийг зориулахыг хүссэн байгаа. Хоёлаа уцаа тасалгүй энэ хуран бүтээлээ сонсч эргэн олбогдё. За, тэгээ. Ажилдаа мандалж явах болтугай. Асаасан галдаа дөлөн бадарч амьдрах орчиндаа жаргалаа бэлхэн болтугай. Хайртай ихч оюун гэрэлтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд Мартин 8-ны баярын мэндийг хүргээд дүү итгэлийнхэн зугаас энэхүү сайхан айдоны мэнчилгээг дуучин жахлан эрдэнэ чимэг нарын хамтранд болсон хар хахан хар цэмээ гурван бүтээлээр би та бүхэндээ хүргэлээ. Çarpıcı emri da koyu yolda Minne kayni haramada Dibir suçuş yavı da koyu yolda
За тэгээ үргэлжлүүлээд за тэгээ үргэлжлүүлээд таны сонгосноо дуучин Чокагийн дуусан 100 жил хэмээх урамтайлыг сонгосон байгаа тийм ээ. За өнөөдөр оюун гэрлэгч маань ер нь Мартин 8-ын энэ хүү сайхан баярыг хэрхэн тэмдэглэвэ? Өө гоё тэмдэглэсэн. Хамгийн гоё нь энэ. За тэгвэл таныг үнэхээр баярлуулж чадсан бол танд үнэхээр гинтийн бэлэг болж чадсан бол дүүн ч гэсэн бид ч гэсэн үнэхээр их баяртай байна. Байна уу? За за баярлалаа. За тэгээ таны сонгосноор дуучин Чокагийн 100 жил хэмээх урамтайлыг танд зориулъя. Хоёлаа энэ хөдөлгөөн сонсч иргэн олбогдъё. Дүүрэн байг. Ажил үйлстэй бүтээлээ дүүрэн байгаа. Хүсэл бүхэнтэй сэтгэлчлэн бүтэж байг. Хаар чин үрд мөхөд хоцоршгүй байгаа гэд. Хайртай их жоон гөрлдөө дүү итгэлийнхэн зүгээс. Эгчтэй хязгааргүй хайртай шүү. Урт наслаж удаан жагаараа минийг. Уурлууч гонтож исэн бол дүүгээ уцлаараа бас их санаж байна. Удахгүй уулзахын ёроолыг дэвшүүлээ гэд. Энэхүү сайхан хоёр уран бүтээлээ айдоны мэдлэгээ дэвшүүлж байна. Зүүн зүүн чин зүхэн чамаараа
Бүгдэрэг мэдлэгээний хайцдаг иргэн албаг дээ байна уу? Тийм. За таны захласнаар дуучин Жукагийн 100 жил хэмээх уран бүтээлийг танд зориуллаа. Баярлалаа. За баярлалаа. За тэгээ өнөөдөр бол олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр байгаа юм. Яг одоо радиогоор дүүн тав хоёр яриг сонсож байгаа. Энэхүү сайхан баярын өдрөө сэтгэлээсээ болон хүний нутагт хөтөлбөрлөж байгаа дүүдэд хандаж хэлэх мэдээ зөндөө гарах тийм ээ. Дүүдэд маш их баярлалаа. Өнөөдөр үнэхээр гоё гэдэг гоё сайхан бичиг байсан гэж баярлалаа. За ямар ч байсан таны энэ сайхан сэтгэлийг дүүж гисэн бас мэдэрч байгаа хаа. За тэгээ манай Ай Монгол радиогийн зугаас танд болон танай гэр бүлтэй нас шаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө бидэндээ олбогдсон баярлалаа баяртай. Баярлалаа. За тэгээд баяраа сайхан тэмдэглээрэй. За. За баярлалаа баяртай. Ангарарэ ангарарэ Туркулсын Стамбул хотоос мэдээлж байна. Гадаадд байгаа монголчуудад зориулсан Монгол интернет радио Стамбул хотоос Шүм ТВ-рээ онлайнаар цацаж эхэллээ.